Цагаан сар, Чусок зэрэг үндэсний томоохон баярууд болохоор We Love You олон улсын байгууллагын Зангилжаа тэргүүн гачигдalтай хөршүүддээ хайр хуваалцдаг. Тэрээр жил бүр ганцаараа амьдардаг ахмад настангуудаа тайтгаруулах арга хэмжээ зохион байгуулаад зогсохгүй. Баярын өдрүүдэд ар гэрийнхнээ өгүүлж өнгөрүүлэх хүмүүсийн сэтгэлд эхийн халуун дулаан хайрыг хүргэнэ. Томоохон баярын өдрүүд ойртохоор We Love You олон улсын байгууллагын гишүүд зай завгүй болно. Зангилжаа тэргүүний үйлчлэх сэтгэлээс суралцсан гишүүд ар гэрийнхнийхээ төлөө сэтгэл оюунаа зориулж баярт бэлддэг эхийн сэтгэлээр хөршүүддээ дамжуулах бараа таваар бэлтгэхэд сэтгэлээ зориулна. 독거 가정이나 이렇게 또 어려운 이웃분들은 이런 명절에 또 홀로 지내시는 분들이 많이 있더라고요. 그래서 어머니의 사랑의 마음을 전하고자 이렇게 명절 음식들을 준비했습니다. Гишүүд баглаж савлах ажлаа дуусаад дүүргийнхээ иргэдийн төвөөр зочиллоо. 독거노인 또 어려우신 또 가정들이 상당히 많습니다. 또 우리 국제 러브유 운동본부에서 이렇게 또 우리 지역에 어려우신 분들을 돕기 위해서 이렇게 배려해 주신 데에서 감사의 말씀을 드리고요. 항상 그 국제 위러브유 운동에서 우리 주민들을 위해서 이렇게 항상 봉사해 주시고 그러시는 따뜻한 마음 감사하게 생각하고요. 고맙습니다. Эдийн засгийн хүндхэн нөхцөл байдалд үндэсний баяраа угтаж буй иргэдэд ч Зангилжаа тэргүүний чин сэтгэл хайрыг хүргэнэ. We Love You-гийн гишүүд баярын бэлгээ барин ганц бие ахмад настангуудаар зочилж гэр бүлийн халуун дулаан уур амьсгалыг хуваалцлаа. 이런 거 저는 비싸서 사 먹지도 못하는데, 예, 너무 감사해요. 예. 안 죽고 살고 자꾸 신세만 져가지고 어떡할지 모르겠어요. Охин шиг нь найрсаг хандах We Love You-гийн гишүүдийн халуун дулаан хайр ганцаараа амьдардаг ахмад настнуудад инээмсэглэл авчирна. Харанхуй дахь гэрэл шиг эхийн хайрыг тусламж хэрэгтэй хүмүүст түгээсээр. Зангилжаа тэргүүн болон We Love You-гийн гишүүдийн дулаан хайр үндэсний баяраа ганцаардан өнгөрүүлэх хөршүүдийн маань сэтгэлд их тайтгарал, хүч болно гэж найдаж байна.